Манай улсын төрийн өмчит компаниудын хөрөнгө дотоодын нийт бүтээгдэхүүнээс өндөр. За гэвч жилийн ашиг нь 2.1 их найд төгрөгөөр хэмжигдэж байгаа нь чамлалтай үзүүлэлт юм а. За тиймээс засгийн газраас төрийн өмчит компаниудын бүтцийг өөрчлөх, засаглалыг сайжруулах ажлыг эхлүүлсэн. За энэ ажлын хүрээнд өнөөдөр төрийн өмчит компаниудын сэргэлт Эрдэнэс Монгол нэгдэл чуулганыг зохион байгууллаа. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн буюу эдийн засгийн хэмжээ өнгөрсөн оны үзүүлэлтээр 52.9 их найд төгрөгөөр хэмжигдэж байхад төрийн өмчит компаниудын хөрөнгө 59.2 их найд буюу 110 гаруй хувьтай тэнцэж байна. За харин олон улсад энэ үзүүлэлт 37 хувьтай байдаг. За мөн төрийн өмчит 98 компаниас 53 нь алдагдaltaй ажиллаж байна. За иймд бүтцийн өөрчлөлт хийх, төлөөлөл удирдах зөвлөл болон удирдлагын баг тавих шаардлагыг дэмжлүүлж нээлттэй сонгон шалруулдаг байх тогтолцоог бүрдүүлэхээр ажиллаж байна. Нэгдсэн стратеги төлөвлөлтгүй ажиллаж ирсэн. Тийм учраас өнөөдөр бид өнгөрсөн хугацаанд энэ бол нэлээдгүй бас их хөдөлмөр шаардсан ажил байдаг. Тэгээд ямар ч байсан стратеги төлөвлөлтөө ерөнхий одоо концепцуудаа гаргаад өнөөдрийн энэ арга хэмжээнд дээр бид нар нийт одоо нэгдлийн бүрэлдэхүүн багтж байгаа компаниудын төлөөлөл болсон инженер техникийн 400 гаруй ажилчдыг цуглуулад танилцуулж хилцүүлэх гэж байна. Тогтмол нэг цалин урамчил олгодог байсан шүү дээ. Энийг бол бид бол одоо халж байгаа. Өөрөөр хэлбэл одоо оролцоогоор нь ажлынх нь итвэх чармаалтаар нь үр дүнгээр нь төлөөлөл өдрөх зөвлөлийн гишүүдийг бол урамшуул олгон зүйтэй гэж үзэж байгаа. Ингээдтэй өмнө одоо бүрдэжсэн журам буюу хөтөлбөрийн хүсдэг доод хэмжээг одоо хоёр дахин өсдөөснөөс ихгүй байхаар гэдэг. За нөгөө нэг асуудал их юм бол бид бол цагийн цалингийн урамшууллын системээр шилжиж орж байгаа. За төрийн өмчит компаниудын нийт ашиг 2.1 их найд төгрөг байгаагийн 1.9 их найд нь Эрдэнэ төлөвлөрийн ашиг, за үлдэж буй 200 гаруй тэрбум төгрөг нь бусад ашигтай ажилласан гих 44 компанид ноогдож байгаа нь хангалтгүй үзүүлэлт. За энэ нь нэг талаараа төрийн өмчит компаниудад авилгал хүн суртал байгаагийн илрэл, иймээс нөхцөл байдлыг эрс өөрчлөлт алхам хийж байгааг хэллээ. За бид бол нэгдүгээр тийм төрийн өмчийн компаниудын үйл ажиллагааг илүү тодотгох ижил төстэй үйл ажиллагаа явуулж байгаа төрийн өмчийн компаниудыг хооронд нь нийлүүлж нэгтгэх. За цаашлаад ер нь төрийн өмчит үйлдвэрийн газар энэ хувийн хэвшлүүдтэй өрсөлдөхгүй байх. Төр зайлшгүй авч өгөх шаардлагагүй төр бизнес төслүүдийг бол хувийн хэвшил өгөх чиглэл дээр бол илүү анхаарч ажиллах зүйтэй гэж бидний зүгээс үзэж байна. Засгийн газраас дахиж төрийн өмчит компани байгуулахгүй, төрийн өмчит компани дотоод ажилд хутлдахгүй байх зарчим баримтлаж байна. За үүнийг бодит ажил болгох, урт хугацаанд мөрдөх үүднээс холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулахар шийдвэрлэж, улсын хурлаар хилцүүлж байгаагч өнөөдрийн чуулганд оролцогчдод мэдэгдлээ. Орон нутгийн нийслэлд төрийн албаны ижил төстэй байгууллагууд дахь цалингийн хэт ялгууртай байдлыг арилгаж,